Орио бичээний эргүүлээд Грэмиг нь 7-оор сүүндээ 4-ээр идэвэл бүр янз. Засэно. Заа. Чамаг юу гэдэг? Амар жаргал. Амар жаргал хитэн өстэй. Хитэн өстэй энэ чи? Дөрөв настай мөн амар жаргал. Чи тэгвэл Мишель найзтай болон үзэгч найзуудаа ямар авьяас үзүүлэх чинь? Дуушуулаг, амьсг. За тэгвэл найз авьяасаа мундаг сайн үзүүлээрэ заяо. Ингээ би чамд амжилт хүсэж гарын мэлгээ гардуулж байна. Айн жилт. Баярлалаа. За. За танилцъя чамд юу гэдэг вэ? Амар жаргал. Хитэн настай? Дөрөв. Өнөөдөр гурван найзтай ямар авьяас үзүүлэх вэ найзаа? Тагро янзын күгэлтэй Садыг бэтхэн ангаха Ай хүрүн бауха Алан янзын шуууна Дэлтэн жүхтэн тулай Дэгүн нэстэг онгоц Тагу юдэн аши Дэшу хүдэг бүү Дахта сайхан нэр сара Күгэлтэй сайхан аврара Байр үргий! Байр үргий! За, чи сүлэг унших уу? Уншин. За, сүлгээ уншаарай. Бобдол. Бажмар, бажмар, хөөрхөндөө бод болох нь уртай да, өвөл болохоор даардаг да, өвсөн даагуур шүргдэг да, жив-жив дуурдаг да, жижиг хөөрхөн бажмар да. Баяр хүргэе. За, тэгвэл хайртай тэр бүхнийг нэгэ танилцуулаад. Аа, чи юу гэдэг вэ? Аяг цаг атлах. Ээжил? Нига. Ах хэрэг гэдэг вэ? Ах уу? Нараагаг уу? Би нараахыг хэлж гин өө. Нараага. Нараага. Хаа. Тэгвэл хайртай гэр бүлийнхээ дээр мэдхэд их үзэрэ. Хайртай шүү. Нараахтай бас хайртай шүү гээд. Нараахтай хайртай шүү. Хоёр агаад хайртай шүү. Аав ээжтэй хайртай шүү. Эмээ өвөөтэй хайртай шүү. Чокрахтай хайртай шүү. Батмаа нэртэй хайртай шүү. Бонгтой хайртай шүү. Бонгтой хайртай шүү. За. Манай найз хайртай гэр бүлийн бүгдээрээ мэдлэгээ сонссон байгаа. Бог найз ч гэсэн бас мэдлэгээ сонслоо. Баярлалаа найзаа. За. Одоо энэ намайг 3 тоолгоод нүдэ ань шүү заяо. За. 1 2 3 Манай найз зүгээр бэлэг гарч ир. Аби таби дүүгийн фон. Царам. Башаарда. Юу вэ? Башаарда. Юу вэ наа? Энэ бүх яг үтэй. Чамайг нэвтрүүлэх маань алдсан болохоор ийм гой бидэг үлж явахгүй наа за. За баярлаа. Баярлаа. Манай найз завьяасаа мундагсаа үзүүлчихсэн үү? Чадсан. За ийм сайн амьяасаа мундагсаа үзүүлсэн наа за. Кубус Писогийн адл явд гэдэг цоо шинэхэн намаа бэлгэлж байна. Нэр нь манай номон дээр боддог хэсэг байгаа. Сайн бодоорой заа юу. За баяртай. Иргүүлээд 7-оор 4-ээр гайхалтай амт орё. Эхлээд эргүүлээд тэгээд 7-оор аа миний хийг. Одоо 4-ээрээ. Зөвхөн орё л ийм гоё. За сайн байна уу? За. Чамаа хин гэдэг? Исүү. Исүү хитэн настай энэ чи? 4. 4 настай Исүү найз маань бонг можго Мишель 3 найзтай ямар авьяас үзүүлэх чинь? Дөө шүлэг алсаг. За тэгвэл найз авьяасаа мундагсаа үзүүлээрэй. Ингээ найз нь чанд амжилт хүсээд гарын мэлгээ гардуулж байна. Амжилт. Баярлалаа. За. Сайн уу? Сайн. Танилцъя найз чамаа хин гэдэг вэ? Исүү. Хитэн настай? 4 настай. Оо 4 настай юм уу? Өнөөдөр бид гурав ямар авьяас үзүүлэх гэж байна? Дөө шүлэг алсаг. За тэгвэл хэлээд дуугаа дуулах уу? Аа. Тэ. За тэгье. Дуудаарай.
адал бараа аллаа шүү. Аав эдийн сургаалаа аргал түшээ бүтээе. Цагаан мөндөд аллаа шүү. Төвөөмсөө гарая. Тэтхэн байсаа шанда төвөө ханаа гашида. Баяр үү! Баяр үү! Ямар гоё тоо тийм бэ? Маань затаа шүлгээ уншаарай. Өглөө басаад хасан ч өрөөсөө мен алгаа өрөөнд дотоо сайца өргөн хөндлөөсөслээ орон дагуу чагалаа гутал дотоо зүслээ айвсаа олдгүй жаал гэж хүүхдүүд намайг шолонд тавиудээрээ тоглоомодоо таарав түүний харуу гэхтэл баруу шаруу айвсын маань баруу хөлөндөө өгөлцөн шүү. Баяр үргэ! Баяр үргэ! Яг дүрсгүй бамруу шээ тээ! Найжихаа өмсийг авгад шүүл баруу үлдэд өгөлд зай! Хэчээ би асай аэрс ордгүй ш бонго! Тийм үү! Тий! Тий! Хэчээл аэрс дэг бодох гоо гүүд ш тээ би! Чи дүүд бамруу шнаасаа дасвахстай байна да! Тий байран! За асайр манай найж айсгой талгараа! Сүүд жагаа хүйсэг, сүүнэд жагаа шашаг тэр үээ! Хэлчин үү? Хоотяга хүншиг. Сүнэтяга шашиг. Хүшөө. Бэдэ. Бороо юу? Та чи юу юм бол та? Антухаа чи сайн бодол та. Би бодоод байна уу хань? Юу юм болоо? Мишээдээ чи тэгсэн бол болзаа юу? Та юу алах уу? Юу юм болоо? Та цапоч үлдөө. Шамуул. Хөөх. Ямар там шумуу дээ тий? Юу таахгүй юм бэ нөө? Тийм бэ. Өөрөө сугаагаа юу? Бага. Талгараа. Чи тарих би тарих би хатгуу тарих тэр үвэ. Чи тарих би тарих. Үсэ бэ. Нөт. Бару. Чи. Бару. Тарих. Бару. За, дахиад нэг хэлдэ. Чи тарих би тарих би хатгуу тарих тэр үвэ. Нуру! Хоёр дээ! Бару! Бару юу? Заца бүү төглөө! Мэлли бүрг! Хөөрөө сүгайгаа юу? Шүн дүрүржин өдөр гүрүржин. Анчин өөнө гэнэй өрх мүн үү? Зүб байна. За сүндөөлөн гой ойсан талагсан баялдаа найца. Одоо харин хайртай гэр бүлийн хагаа танилцуулаарай. Аав ээжийн хэн гэдэг вэ? Манай ави байсаа гэдэг манай ээж болоо туяа гэдэг манай эмээг байсаа гэдэг манай тэгвэл манай анаг мал улана гэдэг манай ага туулагаа гэдэг манай дүүгийг маань их хамрыг хэмшил гэдэг. За тэгвэл хайртай гэр бүлийн гана мэдлэгээ дэвшүүлээрэ. Аав ээжтэй хайртай шүү, эмээ ах ээжтэй хайртай шүү, түүтэй хайртай шүү. Хайртай гэр бүл хайртай гэр бүлийнх нь мэдлэгээс асаад маш их баярж байгаа хэрэг тийм ээ. Тэгвэл яг уу манай наа чи хоолоож ирсэн шүү дээ. Тийм үү? Хараад ирсэн. Арангай аймгийн Өгийн нуур сумаас ирсэн. Үү тийм ээ. Ямар хоолоос ирсэн юм бэ? За манай наа чи хайртай гэр бүлийн бүгдээрийн мэдлэгээс сонсон байха. Аа. Одоо энэ нэг гурав тоолоход нүдэ ань шүү цаа юу? За. 1 2 3. Манай наа чи өдөрлөг гарч ир. Та би та би дүүгийн бом. Тэрэм. За ингээд манай нэвтрүүлэлт олсонд баярлалаа найзаа. Баяртай. Баяртай. Манай нэ завьяас мундаг сав үзүүлчихсэн үү? Чадсан. Авьяас мундаг сав үзүүлсэн ажлаа. Кубус Писогийн адал явдал гэдэг цоо шинэх намаа бэлгэлж байна. Намаа сайн уншаарай. Баяртай. Кубус гүтээгээ олоо. Аа, би хаанаа гэн мэдчихлээ. Мундааны үлдвэрт байгаа юм байна. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Миний гоё амттай Кубусаг. Ингээд үтдэг ахна. Оо, бид нэг чихэрлэг лувн хэрэгтэй болчихлоо. Бүгдээрээ явцгаая. Аа, энд байна. Тийм бай. Бид бүхэн болтаа. Тэгвэл хөөцгөө. Ингээд бидний кубус бэлэн боллоо. Одоо харин явц түгээгээ. Эргүүлээд 7-оод 4-ээд
гайхалтай амт орё. Эхлээд эргүүлээд тэгээд долоогоод. Аа, миний хийг. Одоо дүрээрээ. Зөвхөн Ариал ийм гоё. Чамаг ин гэдэг вэ? Төрөлд. Төрөлд хэдэнээс тавлаа? 6. 6 настай төрөлд найз маань бонг можуух Мишель гурван найзтай ямар аяас үзүүлэх чинь? Дуу шүлэг ансаг. За тэгвэл найзаа аяасаа мундагсаа үзүүлээрэй заа юу. Ингээ найз нь чамд амжилт үсээд гарын бэлгээ гардуулж байна. Амжилт. За танилцъя, чамаг ин гэдэг вэ? Төрөлд. Хэдэн настай? 6. Ань сургууль сурдаг вэ? Хүмүүс төгсөлбөр баг сургууль. За өнөөдөр гурван найзтай ямар аяас үзүүлэх вэ? Дуу шүлэг ансаг. За тэгвэл дуугаа дуулаарай. Оо намайг дуудлаа зөндөө олон чихрөглөө. Нэг хоёрыг идлээ нилээ хийг далт хийлээ. Ай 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 тэр чихэр амттайхан чихэр байлаа. Ай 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 тэр чихэр айгуу гой чихэр байлаа. Ирээ алаг цаастай элтүү янзын чихэр байна. Алив нааш аваа тэр амаа олохгүй идээдээ чихрэн дургийн хүүхэд байв. Чихээ бүгдээ сууж бай. Харин би бүгдээрээ хатин их дууртай шүү. Баяр үргэ! Баяр үргэ! Ананаа чихрийг хэддэг үү? Үгүй. Чихрийг багад хэрэгтэй шүү. Тэгэхгүй л нэг шүд өвддөг гэсэн тийм ээ болж юу хаа? Тий! Тэгээд ёо болдог гэсэн. За, одоо энэ шүлгээ уушаарай найзаа. Таван зүс хураг хураг чи ягаад гундан цагаан болсон юм бэ? Насны сүүлчээр төрсөн юм чин цагаан болох нь аргагүй бидээ. Ишиг ишиг чи ягаад хатган цэнхэр болсон юм бэ? Цэлмэг өглөө төрсөн юм чин цэнхэр байх нь аргагүй бидээ. Баяр хүргэе! Манчуга! Би өөрийгөө очлаа! Би цэлмэг өглөө төрсөн болоод цэнхэр өнгөтэй байгаа мэн шүү дээ! Оо! Тэгвэл би! Ид аваад зү! За! Гол шилэн уусан баярлалаа найзаа! Одоо энэ онцгой талгаад! Урдаа сэлэмтэй дундаа хүртээ ардаа шүртээ тэр юу ээ? Хаа! Дахиад хэлтээ! Урдаа сэлэмтэй дунда хүртээ арта ташууртай. Наа, ихтэй чи юу лээ? Арины хөгөр. Биш үү? Э? Арины хөгөр мөн үү? Биш. Ариг бүлдэг мод нь юм шүү. Үгүй, буруу. Хаа, дөрөв цагтай дээ. Өөч үү? Үхэр. Ирэх зэрэг тахгүй юм байна уу? Амт байсан байж тээ. За өөрөө шугаага юу? Бага. Хаалгараа. Газар доор хай зулцсан тэр юу вэ? Би мэдэн төмөс. Төв. За өөрөө шугаага юу? Бага. За таалгараа. Мөнгөн дээр мөс аяг тэр юу вэ? Мөнгөн дээр мөс аяга. Мөсөн дээр мөнгө аяг. Хаа тийм шүү дээ. Тийм биз тийм бай. Оо. Өөрөө шугаага юу? Байхгүй. За. Унай дэ би чамаар онцлог татах уу? За. Амтан дээр алтаа яг тэр юу вэ? Чи сай болта? Өдөр гардаг заа юу? За. Гархаарай халуун байдаг тэр юу вэ? Нар. За, зүү дараа баяр үргэлжлүүлье. За, танай жоотой хайртай гэр бүлийн нэгэ танилцуулаач. Аав ээж нь ингэдэг вэ? Манай аавыг мөхөт гэдэг, манай ээжийг батам ханд гэдэг, манай дүүг ир болд гэдэг. Манай өвөг жагаа гэдэг, манай эмийг нямаа гэдэг, манай нөгөө эмийг сэвчтмаа гэдэг. Хаагд хайртай гэр бүлийн хана мэдхээд шүү дээрээ. Өвөө эмийтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, аав ээжтэй хайртай шүү. За манай дэж хайртай гэр бүлийн бүгдээрээ мэдхийг хүлээж авсан баха. Манай том болоод ямар мэдрэгчтэй юм болох гэж байна? Имч. Имч. Тээ. За тэгвэл мундаг сайн имчүүдээрээ заа юу? За. А? Одоо яг намайг 3 толгоос нүдэ ани шүү заа юу? За. 1 2 3. Манай найзууд бид их гарч ирэв. А би та би дүүг ипэн. Цараан. За ингээд манай нүдэ толгоцсон болохоор эргүүлээ 7-оо 4-д дээр орё. Бас
Кубус мөн Песио. Баяртай найза. Баяртай. Манай найз авьяасаа мөндөг сав үзүүлж чадсан уу? Чадсан. Ямар авьяас үзүүлсэн бэ? Дуушулдаг ансаг. Зөндөөл авьяас үзүүлсэн байх шүү. Ийм мөндөг олон авьяас үзүүлсэн найз да. Кубус Песогийн гад явдаг. Зоож нэг намаа бэлгэлж байна. Намаа сайн уншаарай. Баяртай. Кубус гэртээ байгаа уу? Хангаг мэдчихлээ. Ундааны үлдвэр байгаа юм байна. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Миний гоё амттай Кубусаг ингэж үлддэг байх нэ. Оо, бидэн чихэрлэг лувн хэрэгтэй болчихлоо. Бүгдээрээ явцгаая. Аа, энд байна. Тийм байна. Бид бүхэн боллоо. Тэгвэл хөөцгөө. Ингээд бидний Кубус бэлэн боллоо. Одоо харин явж түгээгээе. Чамаг ин гэдэг вэ? Аа, мохот өсгөрөөд өнгөдөг. Өсгөрөөд үйднэстэй байлаа? Таван настай. Таван настай өсгөрөөд үйднэз маань бон бож байгаа мишээл гөрүү найздаа ямар авьяас үзүүлэх чинь? Ансагтуу. Тэ хоёр ансаг нэг чүлэг. За тэгвэл нэ за авьяасаа мундаг сая үзүүлээрэй заа юу? Ингээ би чамд амжилт хүсэж гарын мэлгээ гардуулж байна. Ань жилт. Баярлаа. Сайн байна уу нэ за? Сайн байна. За танилцъя чамаг ин гэдэг вэ? Би мохот өсгөрөөд өнгөдөг. Хэд настай? Хамстай бай. Өнөөдөр гурван настай ямар авьяасаа зүүлэх вэ? Анлах дуу шүлэг. За тэгвэл тэ дуугаад болоод өсөх үү да? Начин шоколад хоёр, анх даван галдаа начин дахын шоколад дахын альч юмд байна да. Начин шоколад хоёр, гоч чаплаустай тэ өргөлөө тэгээд хөвчлөлтөө байна да. Баяр үргэ. Манай өргөл юм барилддаг уу? Барилддаг. За, сайн барилддаг уу? Тэнцээ оролтанд орж ирсэн өрөглөө. Орж ирсэн. За ямар медаль авч ирсэн? Бүгд медаль. Гөө, тэгвэл манай өргөл чи том болоод мундаг сайн бүх утга юм байна тийм ээ? Тийм байна. Аста мундаг юм байна шүү дээ. За одоо энэ гурван найздаа шүлгээ авч явуулж. Бүгд надад шаа суулдаг шүлгийн үүтэ өвсөлтөд тутадаа өтгөөчтэй өвлөө шавтаад сүрэн сүрдэг үчи банкол татаад дөрөө тусдаг да. За баяр үргэ. Сайн ээ, юу дээр тийш үлдэг байсан бэ? Хоч юу? Шаацга. А? Шаацга. А, шаацга. За. Атай нэнсгэл татгаа нэ за. Эрэг дүм уусан түрээ. За, нэт чөт яа юу гэнэ? Эрэг дүм уусан түрээ. За, бод идөө. Төмөр. Ата. За, дөрөө сугаагаа юу? Бага. Талгараа. Хар уу ясмар түрээ. Чи юу лээ? Юу лээ? А, юу? Шивга, тарус. Болчсон. Томас. Биш ч тийм чи нөгөө нэг цаца бод өглөө бод өглөө. Мол. А, мол цаа. Мол юм уу? Цаца мараад чи хөлсгөр өсө мундаг юм байна лөө. Цаадаар хайти гэр бүлийн нэгэ танилцуулаа. Аа, вэ чи нэг гэдэг вэ? Манай аав Монгол гэдэг. Эжэ? Манай ч мөнгө гэдэг. Аа? Тэгвэл хайтын гэр бүлийнхэн дэ бүгд нь мэдсэн дээ шүү дээ. Тэвэл тэртэш өвөөмөтэй, эжтэйтэйш. За манай нэг хайтын гэр бүлийнхэн бүгдээрээ мэдсэнээ сонсон баха. Тийм ээ мочоо хаа? Тэгэл үе яах вэ? Одоо энэ намайг гуравт олоход нүдэнд нэ шүү заяа. За. 1 2 3. Манай нэг бидэг гарч ир. А би тав би төгөй ба. Тэрэн. А байта байла байта. Манай нэ завьяас мөндөг сав үзүүлчихсэн үү? Чадсан. За амжилт хүсье. За. Манай нэ завьяас мөндөг сав үзүүлчихсэн үү? Чадсан. Завьяас мөндөг сав үзүүлсэн айста. Кубус Песогийн гад явд гэдэг цоо шинхэн номоо бэлгэлж байна. Номоо сайн уншаарай. За байта. Эргүүлээд 7-оод 4-ээд гайхалтай амт Орио. Эхлээд эргүүлээд тэгээд 7-оод. Аа, миний хийг. Одоо 4-ээд. Зөвхөн Орио л ийм гоё. За сайн мөн үнэ за. Чамаг ин гэдэг вэ?
Манд ганчих сулагийг ярилч чамайг гэдэг. За тэгвэл чи хэдэн настай вэ? 5 настай. 5 настай. За тэгвэл Мишель, Бонг, Можух гурав найздаа ямар хэвс үзүүлэх чи? Тэгэл шилэг амшиг. Зэтгүүлээ за. Ависа мундаг сайн үзүүлээрэ заа юу. Ингээ найз энэ чамд амжилт хүсэж, гарын билгээ гаргаулж байна. Амжилт. Баярлаа. Сарана за. Сайн. Надад хэлж чамаг ин гэдэг вэ? Ганчаг судлагийг ярил чамаг гэдэг. Хэдэн настай? 5 настай. Бараа найз аль цэцэрлэг явдаг вэ? Хонгонгот цэцэрлэг явдаг. Наад бол өнөөдөр гурван найзтай ямар хэвс үзүүлэх байна за. Тоо шилэг амшиг. Хархан жигтэй шарах дэлтэн хамгийн хурдан арга залтан дээр үвэ. Туулэ. Биш. Үник. Тэпэн. За, туул. Эгчтэй эцвэч эжтэй тасалж увааж өгөөд усан надаа дээр үвэ. Аа, тэтхи үлээ. Цангын. Аа, Манай авиг ганчих судлаа гэдэг, манай ээжийг бат чамаг гэдэг. Манай агаах очиг гэдэг, манай прочир агааг. Би хоёр агаад айртай. Ха, одоо бүл хайрдийг гэрхэн бүлтэн мэдгийг гэсгэлж. Аав ээж дайртай шүү, хоёр агаад айртай шүү, анаа дайртай шүү. Манай найз чинь хайрцаг гэр бүл яг бүгдээр нь мэдгийг сонсон баха. Нэр манай найз чинь Арангай аймгийн Өгийн Нуур сумаас ирсэн тийм ээ? Тийм. За тэгвэл Өгийн Нуур сумд байгаа хайртай найзуудаа бас мэдгийг нь шүү дээ. Найзуудаа бас тэндээ ажиллаж байна. За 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 за. Найз бүгдээрээ сонссон баг тийм ээ Бонго? Тэгвэл яг уу. Одоо энэ намайг гурав тоолохоор нүдэн айна шүү заа юу? За. 1, 2, 3. Манай найз чинь тэлэх гарч ир. А би да би дүү гэ баг. За манай нэг завьяа сүмдэг сав зүтчихсэн үү? Цацан. Хүүг ямар гоё оборш шиг зүт юм бэ? Энэ оборш хин хий авч өгсөн? Гэлэнэ. Гэлэнэ та баярлаа гэж хэлсэн үү? Хэлсэн. За тэгвэл найзтай Кубус Писогийн гадл явуул гэдэг цоо шинэхэн номоо бэлгэлж байна. Номоосаа уншаарай. Баярлаа. Ариа бичэнэ ирвүүлээд гэрээнийг нь долоогоод сүндэ дүрээ дэлгэвэл бүр янз.